За сайн байцгаана уу. 205 авто сервис та бүхэнд өнөөдөр оригинал сайн чанарын сэлбэгүүд болон чанарын шаардлага хангадаггүй муу сэлбэгийн ялгаа чанарын талаар тайлбар өгье. За тэгэхээр сэлбэгийн зах зээл борлуулагдж байгаа сэлбэгүүдийг бол ерөнхийд нэг дөрвөн анги гэж үздэг. За нэгдүгээрт бол одоо чанарын шаардлага хангахгүй одоо холих сэлбэг гэж ярьдаг ийм сэлбэгүүд. За after market буюу брэнд сэлбэгүүд, OEM сэлбэг буюу оригинал сэлбэг, за мөн задаргаа хуучин сэлбэг гэсэн ийм дөрвөн төрөлд хувааж авч үздэг. За ингээд нэгдүгээрт буюу одоо энэ чанарын шаардлага хангахгүй одоо хямд юм уу? Чанарын шаардлага хангахгүй сэлбэг нь ямар сэлбэг байдаг юм бэ гэхээр одоо мэдээж гарал үүсэлт нь тодорхойгүй, хаана үйлдвэрлэсэн тодорхойгүй, одоо хайрцаг сав баглаа буудлын хувьд ч гэсэн хаяг шошихгүй ийм сэлбэгүүд байдаг. Тэгэхээр гарал үүсэлт тодорхойгүй ийм чанарын шаардлага хангахгүй сэлбэгийг одоо яагаад хэрэглэж болохгүй гэхээр хамгийн наад захын одоо энгийн жишээ хэлэхэд бол хөдөлгүүрийн агаар шүүгч маслын шүүрийг хэлж болно. За хөдөлгүүрийн маслын шүүрийг одоо чанарын шаардлага хангахгүй одоо бүтээгдэхүүн тавилаа гэж бодоход хөдөлгүүр бол хамгийн түрүүнд одоо эвдэр хэрэгсэлд орно гэсэн үг. За мөн агаар шүүгчийг одоо чанарын шаардлага хангахгүй ийм агаар шүүгч тавилаа гэхэд хөдөлгүүр рүү одоо шороо орж илэгдлийг одоо хорцгох төрөсгөх ийм одоо нөлөө үзүүлдэг. За мөн автомашины хөдөлгөөний аюулгүй байдалд шууд нөлөөлөх эд ангиуд буюу тулгуур эд анги гэж байдаг. За энэ тулгуур эд ангиудын одоо энгийнээр хэлэх юм бол явах эд ангийн сэлбүүд. За энэ сэлбүүдийг бол зайлшгүй одоо чанарын шаардлага хангасан сэлбүүд тавих шаардлагатай. Энэ нь бол яагаад гэвэл одоо чанарын шаардлага хангахгүй сэлбэг тавьчих юм бол одоо хөдөлгөөний аюулгүй байдал шууд нөлөөлдөг учраас одоо тухайн одоо таны одоо амнаас эрүүл мэнд эд хөрөнгөөр охирох одоо ийм эрсдэлтэй байдаг. За ийм учраас бол одоо үйлчлүүлэгч хэрэглэгч та бол автомашинда чанарын шаардлага хангахгүй одоо сэлбүүд хэрэгслүүдийг бол тавьж болохгүй гэдгийг анхаарах хэрэгтэй. За хоёрдугаарт бол after market сэлбэг буюу брэнд сэлбэг гэж байдаг. За брэнд сэлбэг нь бол одоо тухайн автомашин тохирох сэлбэгүүдийг одоо хууль ёсныхын дагуу зөвшөөрөлтөөр үйлдвэрлэж сэлбэгийн зах зээлд одоо нийлүүлдэг ийм бүтээгдэхүүнүүд байдаг. За брэнд сэлбэг нь бол одоо өөрийн гэсэн сав баглаа буудалтай, нэр хаягтай, гарал үүсэлт тодорхой тийм ээ. За мөн одоо үйлдвэрийн лабораторийн нөхцөлд туршигдсан, за мөн баталгаат хугацаа өгдөг, баталгаат хугацаатай за ийм бүтээгдэхүүнүүд байдаг. За брэнд бүтээгдэхүүний давуу талууд гэх юм бол одоо оригинал сэлбэгтэй харьцуулах юм бол одоо үнийн хувьд боломжийн хямд үнэтэй байдаг. За мөн өргөн сонголттой олон төрлийн одоо брэнд үйлдвэрлэгч брэндүүд байдаг учраас сонголт өргөнтэй. За мөн одоо хүртээмж хүрэлцээ бол сайтай. За мөн одоо зарим одоо брэндүүд нь бол одоо OEM сэлбэгтэй чанарын хувьд бол ижил төвшөнд үйлдвэрлэгдгээр бас их онцлог давуу талтай байдаг. Тэгэхээр одоо жишээ нь OEM сэлбэгтэй ижил төвшин чанартай үйлдвэрлэгддэг сэлбүүд гэх юм бол одоо жишээд бол Denso байж болно, NGK, Kayabi гэх зэрэг одоо брэндүүд бол яг одоо оригинал сэлбэгтэйгээ ижил чанартай хийгддэг учраас тухайн одоо автомашин үйлдвэрлэгч маань одоо энэ брэнд сэлбүүдтэй одоо хамтран ажиллаж одоо тухайн одоо үйлдвэрлэж байгаа автомашинда тухайн одоо брендийн сэлбүүдийг одоо суйрлуулдаг хүртэл юм одоо байдаг. За тэгэхээр after market сэлбэг буюу брэнд сэлбэг нь бол сэлбэгийн зах зээлд бол маш өргөн тархсан байдаг. Маш одоо хэрэглэгч нар бол өргөн хэрэглэдэг. Тэгэхээр бол манай 205 сервисийн зүгээс бол зөвлөхөд одоо after market буюу брэнд сэлбэгийг сонгоход одоо хэд хэдэн бас анхаарах юм зүйлүүд байдаг. За одоо нэгдүгээрт одоо тухайн одоо брэнд болгон одоо яг өөрийн одоо илүү сайн хийдэг тийм бүтээгдэхүүнүүдтэй байдаг. Одоо жишээ нь Kayabi гэхэд бол амаржина одоо илүү сайн хийдэг гэдэг юм уу. За одоо манай компани оруулж ирдэг энэ Japan Talk гэдэг брэнд бол явах эдангийнхаа сэлбэгийг илүү сайн үйлдвэрлэж гэдэг юм уу те. Тэгэхээр бол тухайн брэндийг одоо аль бүтээгдэхүүнээ илүү сайн үйлдвэрлэж байна гэдгээс хамаарч одоо тухайн бүтээгдэхүүнээ сонгож авч ивэл бас их одоо давуу тал болно. Тэгэхээр одоо жишээ нь Denso одоо NGK гэхэд одоо яг тухайн одоо бүтээгдэхүүнээ илүү сайн үйлдвэрлэдэг юм байдаг. За 3 дугаарт нь бол OEM сэлбэг буюу оригинал сэлбэг гэдэг ийм ойлголт байгаа. За оригинал сэлбэг нь гэж юу вэ гэхээр одоо тухайн автомашин үйлдвэрлэгчийн маань борлуулалтын дараах үйлчлэгэндээ зориулж одоо үйлдвэрлэн гаргадаг ийм сэлбэг. За энэ сэлбэг нь бол одоо тухайн автомашиныг үйлдвэрлэхдээ тухайн машиндаа суйрлуулж тавьж гаргадаг ийм сэлбэг л гэсэн үг. Тэгэхээр одоо чанар стандартын хувьд одоо маш өндөр түвшинд хийгдсэн. За мэдээж ашиглалтын хугацаа урт одоо таны автомашины одоо бүрэн бүтэн байдлыг бүрэн хангах ийм сэлбэг хэрэгслүүд байдаг. За тийм болохоор манай авто сервисийн зүгээс зөвлөхөд за энэ оригинал OEM авто сэлбэг нь бол чанар стандартын шаардлагыг бүрэн хангасан, найдвартай, за одоо аюулгүй байдлыг бүрэн хангаж хийгдсэн ийм сэлбүүд байдаг учраас одоо харьцангуй үнэтэй ч гэсэн одоо OEM оригинал сэлбэгээ авч хэрэглээрэй гэж зөвлөхөөрэй. За тэгэхээр дөрөвдүгээр задаргаа сэлбэг буюу хуучин сэлбэг. За хуучин сэлбэг гэж юу вэ гэхээр ерөнхийдөө одоо тухайн автомашиныг одоо хэвийн одоо ашиглах боломжгүй болсон нөхцөлд одоо задлж одоо сэлбэгийн зах зээл рүү нийлүүлж байгаа ийм процесс юм. Тэгэхээр задаргаа сэлбэгийг бол сэлбэгийн хувьд бол одоо үнийн хувьд харьцангуй хямд. За одоо мэдээж тухайн автомашины нөгөө үйлдвэрлэгч нь одоо суйрлуулж гаргасан сэлбүүд байдаг учраас чанарын хувьд сайн ийм байдаг. За гэхдээ бол одоо тухайн
автомашиныг задлахаас өмнө тухайн автомашины ашиглалтын ямар нөхцөлд байснаас хамаарат одоо тухайн эдэнгийн сэлбэгийн одоо ашиглалтын хугацаа бол харилцан адилхан байдаг. Хуучин задрагаа сэлбэгийг бол сонгоо авахд бол анхаарах бас зүйлүүд бий. Тэгэхээр юуг анхаарах вэ гэхээр одоо тухайн автомашин одоо задлагдаж энэ сэлбэгэнд задлагдахаас өмнө тухайн автомашины одоо аль нэг эдэнгийг одоо магадгүй чанарын шаардлага хангахгүй сэлбэгээ солилцсон байх тохиолдол бас байдаг. Тэгэхээр тэр одоо зүйлийг анхаарч одоо яг одоо автомашинда угсагдаж хийгдсэн сэлбэг нь байна уу? Одоо явцын нуунд ашиглалтын явцад бас солигдож одоо засварлагдсан эдэн байна уу гэдгийг бол бас анзаарч явах нь бол бас чухал байдаг. За ингээд та бүхэндээ баярлалаа. Амжилт хүсье.